За хөө. Бүх юма бэлтжлээ. Одоо ерөөсөө замд гарахад бэлэн боллоо одоо. Өө дарга. За гамба, машин тэрэг бэлдэн үү? Өө бэлэн дарга. Машин тэрэг бүх юм бэлэн. Одоо замд гарахад бэлэн болсон. За сайн байна. Түлшээ бэлдсэн үү? А түлшээ бэлдсэн дарга. Машиныхаа хойдолд 2 шуудаа мод, 1 шуудаа нүүрс аваад хийцэн. Гүй, тос маслаа бэлдсэн үү? Аа, тос мас бэлэн дарга. Далган дээр тавьдаг маслаа нэг үсий тостой аваад хийцэн. Гүй, машины бензин тос маслаа бэлдсэн үү гэж ин чамайг. Аа, машины бензин тос бэлэн дарга. Одоо холын замд явна дугууныхаа хиймийг шалгасан юм уу? Шалгацсан. Дөрвөн дугуйны хий дөрүүдээ сайхан таарсан байлээ. Харин запас дугуй хагархаа хийхгүй байгаа. Голн дээр запас дугуй чи хийтэй байх ёстой үсттэй. Өө тэгвэл запас дугуйгаа хийлээ дөрвөн дугуйныхаа хийг гаргачих уу? Чи яах гэдэг юм бэ чи? Нэг ч газар гэх гүйдэл дандаа тайлбар тавьж байгаа юм чи? Одоо тэр сумын төв рүү хэдэн километр болохыг чи мэдсэн үү? Хөөш гамба дуграач. Та өөрөө дандаа өөдөөс тайлбар тавих ихээр чи нэг удаа ч гэсэн дуугаа өнгөрөөе гэж бодоол. Үгүй чи яах гэдэг юм бэ чи? За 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 би нэг ороод нэг гарын үсэг зурчаа гараад ирээ заяа. Гарч ирээ явна шүү. За дарга. Уучлаарай дарга жоохон наригчлаа. Хамба. Өө сүрэл дах. За сайн уу мөрөдөө? Сайн сайн уу? Сайн. Манай хүн ач юу? Өө даргасаа ийш ороод нэг гарын үсэг зурчаа гараад ирээ гинэ. Тэгээд бит хоёр одоо замд гарах гад байж байна. За явлаа юу? Тий. За дүүгээр тэгээ сан сайхан юу байна? Гүй надаар юу ах вэ те ажиллаа хийгээд байж тээ. За. Хүй таныг сая дүүгээр юу байна гэсэн чи нэг юм санаанд орчлоо. Юу вэ? Гүй яагаад вэ? Та үдсэн л байлгүй дээ. Facebook-ээр нэг бичлэг яваад байсан шүү дээ. Ямар? Гүй яагаад нэг юм жоохон бандаас нэг сурвалжлагч эмхтэй миний дүүгийн нэрийг хэн гэдэг вэ гэсэн чи таны дүүгөө мэдэхгүй ээ гэсэн. Гүй тэр хүүхэд дүүгийн угаасаа яаж мэдэх вэ те? Гүй та ч одоо юу яриад байгаа юм бэ? Миний дүүгийн нэрийг хэн гэдэг вэ гэсэн чи таны дүүг би мэдэхгүй ээ гэсэн байхгүй юу? Би ч дүүг яаж мэддэг байсан. Гүй та ч одоо юу яриад байгаа юм бэ? Миний дүүгийн нэрийг хэн гэдэг вэ гэсэн чи би таны дүүг мэдэхгүй ээ гэсэн байхгүй юу? Аа чи манай дүүг угаасаа танихгүй үсттэй. Өө та ч одоо ойлгохгүй байгаа юм уу? Үгүй. Одоо та бид хоёроор жишээ авуулаа юу? За Миний ахын нэрийг хэн гэдэг вэ гэсэн байхгүй би юу? яаж мэдэн чиний ахыг? Гүй та чи юу яриад байгаа юм бэ? Чи сая миний ахыг хэн гэдэг вэ гэсэн биз дээ? Би таны ахын нэрийг яаж мэдчихэдгийг? Тэгээд Гүй би юу ярьж байна? за үдсээ үдсээ үдсээ. Толгой эргүүл айчих зүгээр. Тэгтээ бид нар ярихдаа бас айгүй алдаатай ярьдаг юм шиг байгаа. Тэр хүүхдээс овжин холдсон байгаа за. Харин тийм байлаа. За за одоо тэгээ явхад бэлэн юм гоосоо төөхөө. Хүүе та ч одоо яагаад зүв зүгээр ярьж ирсэн ал гинтхэн хоолоо хамаа бүдүүсгээл доо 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 гэдэг байгаа. Үгүй яах вэ? Энэ чинь түрүүч зузаархын хэрээр дуу ам бүдүүрдэг гэж цаагур чи бас ярих юм биш төөхөө. Тэгвэл би ингэж ярих юм байна да. За тэгтээ чи бас таньд цагаад айгүй амьдарч байгаа хүн шүү нөхөр минь аа. Тийм ээ тий. Өө сүрэл таха. Аа. Би танаас нэг юм асууя гэж бодоод идэгий. Юу? Одоо та энэ дарга их нэртэй байх хэцүү байдаг уу? Аа, тэрэн шиг хэцүү юм байхгүй. Айлын гэрийн эзэгтэй хүн, ихнэр хүн дарга байна гэдэг айгүй хэцүү. Хөдөө гадаа ажиллаад их явна, өглөө гараад орой жинхэнэ ажлын төлөө төрсөн хүн заад чинь бол. Аа. Хэцүү. Би тэгтээ муу ханыгаа бас бодоод идэгий. Аа. Даргын жолооч ихнэр байх бүр хэцүү байхаа. За тэр чинь юу хэцүү байдгийг. Гүй та бодлоо. Би өглөө даргыг гэрээс нь авах га даргаас эрт гэрээсээ гарч байгаа. За. Тэгээд орой даргыг гэрт нь хүргэж өчөө даргаас орой гэртээ харж байгаа шүү. Тэгэхээр чи би гэртээ жоохон цаг өнгөрөөж байгаа байхгүй юу? Бас тийм бэ. Ямар сайндаа өчигдөр манай эхнэр намайг харснаа хөө хинэ гэдгийг. Яагаад? Үгүй яадгийг нэр мартчихгүй юу? Бүрүү. Тий. Тэгээ нилээ гэж бодож ийсэн. Аа чи тэр байж тэгээд миний фэйсбүүкний нэрээр намайг таньсан шүү дээ. Хэн гэж? Инхри янзхан. О тэр чи юм уу? Тий. Айгүй гоё гоё мэдээлэл тавьдаг штэ. Бараг мартна гэдэг чи үнэн шүү. Аа. Манай хүн чи бас хөдөө гадаа томилтоор удаа явна заяо. Нэг удаа манай хүн гадагшаа явж байгаад бас нилээ удсан юм аа. Тэгээ ороод ирсэн. Тэг чи би эхнэрээ таньдаг бай. Хөө. Нэг харсан хүүхэн зогсоод идэг. За чи юу хүүхэн блээ гэж бодож ирсэн. Нөгөө хүүхэн рүү чи манай хүүхдүүд ээжигэд очиж гин. За. Тэгс чи ах нь хүүхдүүдэд дагсан эхнэр лугаа ээжээ гэж гүйцсэн би. Яг тэгнэ тэгнэ тэгнэ. Бантан шиг болж байгаа маа нэрээ. За тэр яг одоо тэгээ явах гэж байгаа тий. Тий. Ахыг аваа явчих тэхүү. Өө би таныг яаж авч явах явахгүй шийдэж идэгий. Дарга мэднэ. Тэгээд ч дарга таныг авч явахгүй байх уу? Авч явахгүй гэдэг юм чи аваа явчих тий. Үгүй, Би таныг авч явах явахгүй шийдэхгүй шүү дээ. Би чамайг яг ингэнэ гэж мэдээд ирсэн. Ой тэгвэл ах нь шууд дэлгүүрээ сайн чамдаа мавчлаа энийг. Яг үхэр энд баг ах нь багтчих واخа. Хэрвээ би багтах юм бол зөө шууд машиндаа багажиндаа аччих таа юу. Ачиж явж байгаа сумын төвийн наах нь очиод ахыгаа гаргаад ир. Бараг сумын төв дээр очиж байгаа юм чинь ах нь буцаахгүй шүү дээ тийм биз дээ. Та тэгээд ийшээ орох юм уу? Харин орчих болов гэж бодоод авцсан юм да. Багтах уу? Та үзье. Хэрвээ багтах юм бол шууд ачиж шүү харин чи зөө. За. Хөөх. Хөөх. Банд орж байгаа хүүхчгэд орчлоо. За би цагцгааны татчих заа юу. За. За та бити дугаараараа бити хөдлөөрэй. Би яг хөдлөхдөө таныг аччихъя заа юу. За гамба явах уу? Яваа яваа дарга бүх юмаа бэлтчихлээ. За сайн бай. За явах. Хүү! Хүү яа юу хүмүүс аваа явчих. Хой! Хүү шээ гамба. Чи одоо юу яриа яваад байгаа юм бэ? Наа чи юу юм бэ? Йоо! Йоо! Дарга таны хамгийн хайртай үнэтэй юмыг яг алдаж бадах чинь ёо. Юу вэ? Йоо! Энэ одоо хэдий хэдий бэ? Ямар муухай хүнд юм бэ? Хүү зуугдах нэ. Я! Я! Гэхдээ чи ч одоо ямар балаа юм бэ? Нэгэн өдөр яваад ирэхэд дотор ийм их юмар яг ч энэ одоо юу юм? Яа! Яа! Хүү яа дарга босооч. Ээ! Гэхдээ гамбаа чи ч одоо юунда маяглаад байгаа юм бэ чи? Яна уучлаарай сүрэл тагаа дээрээс чи дараад унчлаа. Та нар ёстой тийхгүй ш өдөө багаас хулгай хийж юу гэдгийг та нар юм. Хүү та чи хаанаас гараад ирвэ? Чамдаанаас. Энэ тэгээ юу юм? Мэдгүй юу юм? Юу вэ? Ой би хүний юм усцсан байж тээ. Чи одоо Аваач үгүй юу энэ? хаашаа юмдээ. Хүү шээ сүрэлтөө. Өө хараа. Чи ч одоо энэ юугаа хийж яваа? Хараа чи намайг нутаг руу минь аваад явчих тхөө гуйж ин хараа. За сүрэлт минь би ямар зугаач цэнхэх гэж яваа юу? Би ажиллаар явчих. Ингээ мэдэж штэ хараа 90 жилийнхаа баярт би бас нутгийн ах дүүстэйгээ уулзмаар байна штэ хараа. Аваа явчихаач тээ. Чи гэр орондоо үр хүүхдээ хараад байж чаддгүй юм уу? Үгүй хараа би арын ажлыг бүгдийг зохицолцсон. Манай аав ээж нэр ирж манай хүүхдүүдийг харах гэж байгаа. Хараа намайг нутаг руу минь аваад явчих гуйж ин тхөө. За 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 за. Тэгээд очиод арх дар суугаад хүн шараа болгоод явчих зүгээр. Охоо. За ёстой тийм байхгүй. Нэр хараа аваад явах юм бол би очиод л та балга тусад арих чамсахгүй заяа. Ой тэгээд ч хараа чи юу тэрийг суусан гэж манай сумынхан баг мэдэхгүй байгаа штэ. Тийм чи хоёр бинийгээ танихгүй юм шиг л явчих. Чи миний ихнэр биш би чиний нөхөр биш. Дарга цэрэг огт хамаг хоёр минь танихгүй юм шиг л хоёр талд явчих. За за за. Би очиод хэлсэн амандаа хүрээрээ дээ сүрэлт минь. Хүү юу танихгүй хүн цогч яваад байна намайг. За за ямар маягтай явцгаая. Амба наа чи юу хүүхэн бэ? Миний хань байгаа мó? Уучлаарай дарга. Хөөхөн хосууд байна штэ. За ингээд танихгүй чигээрээ уйдах. Мөнөр хатан хажиг талгасодоо та чигээ хүрхирээрээ хатгурэн барааны. За, отгоо юу юугүй ингээд баруун хойноос өөр паргаа ороод ирж шүү дээ. Одоо шин дарга угтаж явхад бэ чи чи бас өндөр болчихоо гэж юу. Би юу? Тий. А нунтаа усч юм өндөр болсон байсан. За үгүй л гүдэ өчтөр нэг ийм л байсан биз дээ чи. А нүрэ гайхаа зогссон. За үгүй л гүдэ. Нэрээ. Аа. За тоглосон юм аа. За тэгнэ тэгнэ. На дээл чи уртатсан юм биш үү? Үгүй ээ, сандал дээр гараад хэмжээг өгсөн чи ийм уртаа юм чинь. Гэхдээ одоо баян сандалтай явах юм уу тэг ямар хайш юм гэж. Одоо өндөр нараа чинь дандаа тэгж устдуулж яадаг байхгүй юу? Харин За одоо яг ямар ч юм тэгээс. За юу юугүй ингээд баруун хойноос ороод ирвэл чи хадаг амьдраа барайл. Эрэгтэй хүн байлдаг өөр үг. Нэмэгтэй хүн байвал та бити тойрч гүгээд байлээ. Энэ жижиг үстэй хүн тойрч гур толгой эргээд ямар хэцүү юм бэ? Оо яана. За оо энэ баруун хойно ирчих. Оо яана. Ээ урагшаа хараад чи баруун хойно. Ээ за. За сайн байна уу? За сайн байцгаана За уу? сайн байна. Аян замдаа сайн явсан дарга. За. За. Өө баярлалаа. За дарга сайн явж ирв. Хин Дарга та. Би дарга биш шүү дээ. Аа. Би даргын жолооч. Юу даргарах уу юм бэ гэж. Ухаа. Зөв өндөө өгөлдөөч чи. Харин Даргын нэр чи. Айл. За дарга. За сайн байцгаана За уу? сайн байна уу дарга? Аян замдаа сайн явж ирсэн үү дарга? Сайн явж ирсэн. Явтай. За ямар ч байсан За. юм. За сумын өндөрлөгүүд угтаж авч байна таныг. За. Энэ манай орлогч. Хойно гитээд байгаа шиг явсан юм бэ. Аав нь насаараа сумын захиргаанд ажилласан хүн шүү дээ. Аха. Нохообаатарын гөлөг отгоо гэж одоо. Таатай байна. Ажлыг үлдэсний сайн юм шүү дээ. За яваад ирэхэд яваад ирдэг хүн шүү дээ. За за. Аваад ирэхэд аваад ирнэ. За дарга. За Аа. сумын 90 жилийн бүх зүйл бэлнэ үү? Асуудалгүй хашаа байшингаа будсан, дээвэр хотоо янзалцсан. Одоо өнчин хүүхдүүд байхгүй бүгдийг нь үрчлээд авсан. Сайн Тэ, байна. Салсан хүн байхгүй хоорондоо суусан одоо тэгээд. Сайн Тэгээ байна. харж байгаа харж байгаа суугаад байсан. За та хоёр болно гаа суугаад байсан. Болж л байна бас тэгээд. Одоо бол архихгүй 90 жил хийж байна дарга. Маш сайн. Оо сайн бай, сайн бай, сайн бай, сайн бай. Маш сайн бай. Та бүхэн сумор нутагта сайхан сайхан ажил хийж байгаа юм байна. Би та бүхнийг магтмаар байна. Та чи юу лээ? Жолооч. Тийм шүү дээ. Их даргарах уу юм аа. За дарга. Өргөөд нэг төр хөлөө амраа. За. Тэгээ. Яваа дарга. Дарга минь унах тэр хормон дээр унаараа. Оо чөө дарга. Хөө хүмүүсээ. Би хаана очиж амрах вэ? Та чи юу те? Би жолооч л доо. Үү гой там тухтай газар зааж өгье. Машин давтаа гэж юу? Аа! Эдгээр одоо машин давтал гэж яхах жолооч гэхээр даргаатай юм. Ой, сүрэл ахаа. Та одоо болооч тээ. Яасан? Юу яасан гэж? Та ч хотоос гарахдаа даргад амлж амлж гараа үсттэй. Юу гэж? Нутагтаа очичоод аригтаар суухгүй гэж яагаад суугаад байгаа юм? Би ерөөсөө уусан юм алга гамбаа. Наад барьж яваа чи юу юм? Шимээ архил байна шүү дээ. Үгүй энэ нутгийн найз нөхдүүд өвж штэ. Ахан тэгэж амлсан бол амандаа хүрэн штэ, тийм үстэй. Эр хүн бидтэй чи би чи аа. Аа, нутагтай ирсэн сайхан байна аа. Э, баян хангаа минь ээ гэж. За сүрэлтэхаа баларсан шүү. Бороо орох нь шүү. Бушуухан машинд очиж унтъя хөөе. Сэрж бүргэж байгаа юм ба. Аа, дэндүү тансаг газар төрж өсчтэй. Яасан жаахан юм бэ миний нутаг. Ачтай ээжээс минь төрж өссөн нутгийнхаа аллаг чулуугаар нь айд болгон тоглосон хүүхэд наснаас минь сэтгэлд уяатай хөрөнтөж. Ээ, ямар сайхан дуулдаг залуу өрөө тэр. За, нутгийн уугуул суугуул. Уугуул. Ээ, 90 жилдээ ирсэн. Оо тий. За ингээ. Өнөөдөр бөхтөр шууд баруун зүүн чигүрийг энийг одтой дуулуулад од зүүн талаа ч юм уу баруун талаа аваад бүхэн цол дуулууд. Ямар манай сумын дууч од. Тий од. Аргинд орсон шүү дээ. Од уу. Тий. Би хилээд үзлээ чи аргинд орвоо. Хаана 90 жил ёстой. Яа тийм ба. За энэ бол мөдтэй архинаас авахгүй байна. За, яах вэ? За инглээ. Нутгийн төлөө бас зүтгэн шүү. Тэгэлгүй яах одоо. Орны одоо баяр наадам эхлэх гээд байна. Ингээд хотоос нэг том дарга ирсэн байна. Тэр нь зориулаад нэг сайхан дуудууд. Яв, бэлт. Өнөөдөр хотоос ирсэн үү? Тий, өнөөдөр хотоос ирсэн. Тэр нь бол ёстой худлаа. За чи юу гэсэн үг аваа яваа. Өөр юм юу вэ? Нутаг орны нэр хүнтэй холбоотой тэгээд тэр баталж худлаад нэг сүр бараатай уулга гаргаад ир. Бошоо мэдгүй байна. Дарга минь яа вэ? Унваа дарга унуу. Явнаас унах аюултай шүү дарга. Яана вэ? Ёо. Яны орлогч шүү дээ. Хөөхөн орлогч. Тий. Хөөх нэг юм нэг бэлэг дурсгалын сүрнэрэн кокол шиг л тоогоод ирсэн. За, орлогч яах гээд байна? Хаашаа тарнуу дуу бүжиг найр наадам аа? Би дуу бэлдсэн байгаа. За, Тэргээд дуулчих уу? дуул. Биш, дарга хоёулаа хамт дуулъя. Нэг үгүй хоёр давтаа явчихсан. Хоёр дугаар бадгаас нь тань руу шууд Би мэдчих. За, орлогч танд зориулдаг аялал өргөх гэж байна. За, тэгээ. Хайр хараараа сэтгэл сэтгэлээрээ зүрх зүрхээрээ харц харцаараа Гар гараараа хөл хөлөөрөө гиз гизээрээ мо мо мороо. Яна. Яа чи хөөхөн дуу вэ? Дарга энэ чи ерөөсөө нэг эрэгтнийг хоёр хэлж юм байна бадраа гэж. Яа. Жавж жавжаараа гэж явах нь байна шүү дээ. Минг мингэрээ. Хон хонгоороо гэж. Ерөөсөө ингээл дуудаад байвал яваад байх юм байна зүгээр. Тий. Явцдаа. За дарга юу дууд хой. Дууд. Тийштэй. Одоо дарга танд зориулж байна манай сумын иргэдээс юу шүү дээ. Манай орлогчийн нөхөр нь юм байгаа маа чаавас тий. Энэ хоёр маань 5 хүүхэдтэй. За. Нөхөр нь 90 очин байдгийн чаавас бас. Өө. Гот готын хоёр хооронд тэгэл яг болж байгаа сайхан амьдарч байгаа тий. За, За танд зориулж аяа өргөн. Дууд. За Аа, дарга болцсон. Дуу. дууд. За тэгээ. Нөхрөө. Аа, Нөхрөө дуудаа. Хиний нөхөр? Чиний нөхөр үстэй нөхрөө дууд. Аа. Цаадах чинь. Тэр үү? Тий. Аа, тийштэй. Энэ нойтл тугалтай үнэнд бүргүүлээд ийм болцсон юм а чаа. Өө. чи. Юм ингээд мартаж санаад мартаж санаад орж гараад байдгийг чаавас одоо гайгүй. Хайр. Йоо ёо ёо. За. Хайр. За. Манай хайр. Яс малгай нэг сонирн байна уу? Харин тий. Эхнэр нөхөр хоёр гэж та Тийштэй. хэлчихээ. Хоёлаа. Эхнэр нөхрөө. Тав хүүхдээ гэсэн үү та? Тий. Тав. За. За дууга дууга хой. Хой. За дууга хайраа. Ай. Ваа яа яа яа. Дууга. Дуула. Я сонсъё сонсъё. Нутгийн иргэдийн өмнөөс Яа. хөдөөдөө. Элсэн шаргалаа элсэн манхан эмчээртэй баян нуурын уусан мэлтэлзэн тойлсон сэвэлзэх сааликан сэрүүн тундаг амсгаатай сэрвэлзэн сүмэлзэх маргац уулмин хулан дэрийн хурд цуцаан талаараа хурдан шамдас томороо уйсат хийгсгэрүүлээ давхиж өссөн хосолон зэрэглээцэх хоёр маргад сууд минь хоёр маргад сууд минь. Я. Явтаа. Яа. За дарга чамд хөдөлгөл үзүүлж шүү. Дарга таалагдав. Маш их таалагдлаа. Ямар гоё юм бэ? Оо. Хой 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 чи. Чи ч одоо яасан удаан оддгийн юм чи. Дарга зүгээр үс дарга. Өө зүгээр. Одоо чи сумын удирдлага даргыг ухтаж яваад үнсэх нь байтугай үнэртэйчгүй байна юм чи. Яасан дураараа алуу дарга. Хой хой хой. Ой би энд байна. Яагаад байна чи? Алуу дарга. Хай хай. Үү, игнэр чинь энэ доор байна. Та хоёр чи ямар адуумал сургаж байгаа юм чи? Браата гэр орондоо за дараа бол аюу гэр орон үр хөвгч хэцүүлээ. За дарга өргөөндөө салар та. Йоо. Ямар муухай гэрх ажил, ямар муухай бадаас уугүй хат чи. А? За, орлогч минь. Яна. За ямар ч юм. Хүндлийн өргөөрөө чиглээд явлаа. За дайж болох сайхан дайлаараа цаашдаа чи өдрөө хувь заяагаа даргаач холбоотой. Орхон минь. Бадрын за. За ингээд ямар сайхан ухтаад хой. За хайчмар. Одоо орж амрая. Юу амрая гэж. Одоо орж унтъя. Тэр яв цочдын өргөөрөө. Орж унтъя одоо. Хэдэн унтгий? Даргатай. Сожоо орчи. Сожоо орчи. Чи нэг дууны ард унтна гэж юу ярьж байгаа чи? Чи мэдэхгүй байна. Хайчмар хой. Бач чи яг бүх ууц юм уу да? Чи арх ууц юм уу чи? Сум орны нэр хүнд. Бид нар архгүй юм чи хийж дарга салцуулаа. Чи юу болоод байна? Дэлгүүрт арх зарах. Болцоо. Архичтай. Болцоо. Яаж ина та нар чи? Яах юм хуу дарга? Муу эхнэрийнхээ нулимсыг идчихэхгүй наад чи. Дандаа энэ үнийгээ зовооч идэх. Тэгсэн ч гэсэндээ та нар мууцаа жир хүн. Аа энэ хүнээ гат наад чи. Аа муу эхнэрээрээ бичээд эхнэрдээ өдөр шөнөгүй ажил төр төрийн албан зүтгэл наад чи ингээл таван хүүхдтэйгээ хусан булаацалтаад өдөр төө гэртээ зүгээр. Хаашаа чи чи нэг над чи нэг сумын засаг дарга бай ихэд багийн дарга болчих мэдүү чи. Тийм штэ. Та нар сонсч. Энэ хүн бол миний нөхөр. Миний нөхөр штэ. Чи юу ярьдаа? Хотоос надтай зүг ирсэн. Яна. Таарсан үнэ сонгоо. Яа бадрын яна 90 очин байдаг гэдээ айл өмөлчхүү дээ бадрын. Яна. За дарга ярьсан болгон худлаа байлаа сая. Дарга юу нөө хүслийн уулан дээр гарахаа мартваа. За мэдчихээн мэдчихээн. Яа. Нөхрийн чинь зодсон извините. За. Миний хайр хүслийн уулан дээр гараад хүслээ шимчээд ирдээ. Гадны хүн нутгийн зам олонд эхнэрээрээ тижээлгсэн эхнэрийнхээ нүмер нөлгөнд явсан л хүн харагддаг юм байна. Тэгвэл хайр нь бас олонний дунд мөрдөө явсан цаг биш үү? Яалаа гэж тээ. Уул овооныхоо орой дээр өрхийн тэргүүн гэрийн эзэн гарах хэрэгтэй байдаг үсттэй. Уг нь тийш шүү дээ. Ханин чамдаа шин дээл бэлдэж ирсэн. Миний хань шин дээлээ өмсөөд уул овооныхоо орой дээр нь хиймортой шиг гараад хүслээ шимж. Ер нь миний сай сайхан яваа. Чиний минь л ач гавьяа шүү дээ. Наат матга хаяа илжилт. Сайн яваа хүний цаана сайхан хань байдаг гэдэг. Тэр бол чим шүү дээ. Миний хань чинь гэрийн сайн гэдэг. Хүүхдүүдийн минь хайртай. Хүний сайхан хань шүү дээ. Яасан сайхан юм бэ хараа. Тэгвэл би хөсний уулан дээр гараад хөсөө шивжиж хүрээлчих арай. Ямар гоё юм бэ? Хей! Нутгийн минь уул толгой тугай. Миний гэр бүл, миний ижи яав, үр хүүхэд, миний эхнэрийг минь, миний нутгийн зон одлыг минь, Монгол түмнийг минь ивэд буяндан магтааж барай. За хөө. Бүх юма бэлтжлээ. Одоо ерөөсөө замд гарахад бэлэн боллоо доо. Өө дарга. За гамба, машин дэрэг бэлдэн үү? Өө бэлэн дарга. Машин дэрэг бүхэн бэлэн. Одоо замд гарахад бэлэн болсон. За сайн байна. Түлшээ бэлдсэн үү? А түлшээ бэлдсэн дарга. Машиныхаа хойдолд 2 шуудаа мод, 1 шуудаа нүүрс аваад хийцэн. Вэ, тос маслаа бэлдсэн үү? Аа, тос масл бэлэн дарга. Далган дээр тавьдаг маслаа нэг үсийн тостой аваад хийцэн. Вэ, машины бензин тос маслаа бэлдсэн үү гэж ин чамайг. Аа, машины бензин тос бэлэн дарга. Одоо холын замд явна, дугууныхаа хиймийг шалгасан юм уу? Шалгацсан. Дөрвөн дугуйны хий дөрүүдээ сайхан таарсан байлээ. Харин запас дугуй хагархаа хийхгүй байгаа. Холон дээр запас дугуй чи хийтэй байх ёстой үсттэй. Өө тэгвэл запас дугуйгаа хийлээ дөрвөн дугуйныхаа хий гаргачих уу? Чи яах гэдэг юм бэ чи? Нэг ч газар гэх гүйцэл дандаа тайлбар тавьж явах юм чи? Одоо тэр сумын төв рүү хэдэн километр болохыг чи мэдсэн үү? Хөөш гамба дуграач. Та өөрөө дандаа өөдөөс тайлбар тавих ихээр чи нэг удаа ч гэсэн дуугаа өнгөрөөе гэж бодоол. Үгүй чи яах гэдэг юм бэ чи? За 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 би нэг ороод нэг гарын үсэг зурчаа гараад ирээ заа юу. Гарч ирээ явна шүү. За дарга. Уучлаарай дарга жоохон наригчлаа. Хамба. Өө сүрэл дах. За сайн уу мөрөдөө? Сайн сайн уу? Сайн. Манай хүн ач юу? Өө даргасаа ийшээ ороод нэг гарын үсэг зурчаа гараад ирээ гинэ. Тэгээд бит хоёр одоо замд гарах гад байж. За явлаа юу? Тий. За дүүгээр тэгээ тань сайхан юу байна? Гүй надаар юу ах вэ те? Ажиллаа хийгээд байж тээ. За. Хүй таныг сая дүүгээр юу вэ гэсэн чи нэг юм санаанд орчлоо. Юу вэ? Гүй яагаад вэ? Та үдсэн л байлгүй дээ. Фэйсбүүкээр нэг бичлэг яваад исэн шүү дээ. Ямар? Гүй яагаад нэг юм жоохон бандаас нэг сурвалжлагч эмэгтэй миний дүүгийн нэрийг хэн гэдэг вэ гэсэн чи таны дүүгөө мэдэхгүй ээ гэсэн. Гүй тэр хүүхэд дүүг нэг Йоо, энэ одоо хэдий хэдий бэ? Ямар муухай хүнд юм бэ? Хүн зууглах нэ. Я. Я. Үгүй чи чи одоо ямар балаа юм бэ? Нэгэн өдөр яваад ирэхэд өдөр ийм их юмар ярих чинь энэ одоо юу юм? Яа яа. Юу яа дарга босооч. Үгүй гамбаа чи чи одоо юунда маягдаад байгаа юм бэ чи? Яна уучлаарай сүрэл тагаа дээрээс чи дараад унчлаа. Та нар ёстой тийхгүй ш өдөө багаас улгаа ингэж юу гэдгийг та нар юм. Хүй та чи хаанаас гараад ирвэ? Чамдаанаас. Энэ тэгээ юу юм? Мэдгүй юу юм? Юу вэ? Ой би хүний юм усцсан байж тээ. Чи одоо Аваач зүгий байна. хаашаа юмдээ. Хүүшээ сүрэлтөө. Өө хараа. Чи чи одоо энэ юугаа хийж яваа? Хараа чи намайг нутаг руу аваад явчих тхөө гуйж ин хараа. За сүрэлт минь би ямар зугаат цэнхэх гэж яваа юу? Би ажиллаар явчих. Ингээ мэдэж штэ хараа 90 жилийнхаа баярт би бас нутгийн ах дүүстэйгээ уулзмаар байна штэ хараа. Аваа явчихаач тээ. Чи гэр орондоо үр хүүхдээ хараад байж чаддгүй юм уу? Үгүй хараа би арын ажлыг бүгдийг зохицолцсон. Манай аав ээж нэр ирж манай хүүхдүүдийг харах гэж байгаа. Хараа намайг нутаг руу аваад явчих гуйж ин тхөө. За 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 за. Тэгээд очиод арх дар суугаад хүн шараа болгоод явчих зүгээр. Охоо. За ёстой тийм байхгүй. Нэр хараа аваад явах юм бол би очиод өстө балга тусал арих чамсахгүй заяа. Ой тэгээд ч хараа чи тэрийг суусан гэж манай сумынхан баг мэдэхгүй байгаа шүү дээ. Тийм чи хоёр бинийгээ танихгүй юм шиг л явчих. Чи миний ихнэр биш би чиний нөхөр биш. Дарга цэрэг огт хамаг хоёр биний танихгүй юм шиг л хоёр талд явчих. За за за. Тэгээ очиод хэлсэн амандаа хүрээрээ дээ сүрэлт минь. Хүү юу танихгүй хүн цогч яваад байна намайг. За за ямар маягтай явцгаая. Гамбаа наа чи юу хүүхэн бэ? Миний хань байгаа мó? Уучлаарай дарга. Хөөхөн хосууд байна шүү дээ. За ингээд танихгүй чигээрээ явъя. Мөнээр хатан хатан цангатаа та чигээ хүрхээрээ хатгурэн бараа. Угаасаа яаж мэдэх вэ те? Хүү та ч одоо юу яриад байгаа юм бэ? Миний дүүгийн нэрийг хэн гэдэг вэ гэсэн чи таны дүүг би мэдэхгүй гэсэн байхгүй юу? Би чи дүүг яаж мэддэг байсан? Хүү та ч одоо юу яриад байгаа юм бэ? Миний дүүгийн нэрийг хэн гэдэг вэ гэсэн чи би таны дүүг мэдэхгүй гэсэн байхгүй юу? Аа чи манай дүүг угаасаа танихгүй үсттэй. Өө та ч одоо ойлгохгүй байгаа юм уу? Үгүй. Одоо та бид хоёроор жишээ авуулаа юу? За Миний ахын нэрийг хэн гэдэг вэ гэсэн байхгүй би юу? яаж мэдэн чиний ахыг? Хүү та чи юу яриад байгаа юм бэ? Чи сая миний ахыг хэн гэдэг вэ гэсэн биз дээ? Би таны ахын нэрийг яаж мэдчихэдгийг? Тэгээд Үгүй би юу ярьж байна? За үдсээ, үдсээ, үдсээ. Толгой эргүүлээ айчих зүгээр. Гэхдээ бид нар ярихдаа бас айгүй алдаатай ярьдаг юм шиг байгаа. Тэр хүүхдээс овжин холдсон байгаа за. Харин тийм байлаа. За за одоо тэгээ явхад бэлэн юм гоосоо төөхөө. Хүүе. Та ч одоо яага зүв зүгээр ярьж ирсэн ал гинтхэн хоолоо хамаа бүдүүсгээл доо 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 гэдэг байгаа. Үгүй яах вэ? Чи түрүүч зузаархын хэрээр дуу хам бүдүүрдэг гэж цаагуур чи бас ярих юм биш төөхөө. Тэгвэл би ингэж ярих юм байна да. За тэгтээ чи бас 50 цагаад айгүй амьдарч байгаа хүн шүү нөхөр минь аа. Тийм ээ тий. Өө сүрэл таха. Би танаас нэг юм асууя гэж бодоод идэгий. Юу? Одоо та энэ дарга их нэртэй байх хэцүү байдаг уу? Аа, тэрэн шиг хэцүү юм байхгүй. Айлын гэрийн эзэгтэй хүн, ихнэр хүн дарга байна гэдэг айгүй хэцүү. Хөдөө гадаа ажиллаар их явна, өглөө гараад орой жинхэнэ ажлын төлөө төрсөн хүн заад чинь бол. Аа. Хэцүү. Би тэгтээ муу ханыгаа бас бодоод идэгий. Даргын жолооч ихнэр байх бүр хэцүү байхаа. За тэр чинь юу хэцүү байдгийг? Үгүй та бодлоо. Би өглөө даргыг гэрээс нь авах га даргаас эрт гэрээсээ гарч байгаа. За. Тэгээд орой даргыг гэрт нь хүргэж өчөө даргаас орой гэртээ харж байгаа ш. Тэгэхээр чи би гэртээ жоохон цаг өнгөрөөж байгаа байхгүй юу? Бас тийм бэ. Ямар сайндаа өчигдөр манай эхнэр намайг харснаа хөө хинэ гэдгийг. Яагаад? За, одоо юу юугүй ингээд баруун хойноос зүгээр паргаас ороод ирэх шүү дээ. Одоо шин даргаа угтаж авахд бэ чи чи бас өндөр болчихоо гэж биш. Би юу? Тий. А нунтаа усч юм өндөр болсон байсан. За үгүй л гүдэ өчтөр нэг ийм л байсан биз дээ чи. А нүрэ гайхаа зогссон. За үгүй л гүдэ. Нэрээ. За тоглосон юм аа. За тэгнэ тэгнэ. На дээл чи уртдсан юм биш үү? Үгүй ээ, сандал дээр гараад хэмжээг өгсөн чи ийм урт юм чинь. Гэхдээ одоо баян сандалтай явах юм уу тэг ямар хайш юм гэж. Одоо өндөр нараа чинь дандаа тэгж устдуулж яадаг байхгүй юу? За одоо яг ямар ч юм тэгээс. За юу юугүй ингээд баруун хойноос ороод ирвэл чи хадаг амьдраа барайл. Эрэгтэй хүн байвал өөр өгнө. Эмэгтэй хүн байвал та бити тойрч гүгээд байлээ. Энэ жижиг битэн хүн тойрч гүр толгой эргээд ямар хэцүү юм бэ? Оо яана. За, оо энэ баруун хойно ирсэн. Оо яана. Ээ, урагшаа хараад чи баруун хойно. Ээ, за. За, сайн байна уу? За, сайн байцгаана уу? За, сайн байна. Аян замдаа сайн явчихсан дарга. За. За, Оо баярлалаа. За, дарга сайн явж ирв. Хин дарга та. Би дарга биш шүү дээ. Аа. Би даргын жолооч. Юу даргарах уу юм бэ гэж. Зөв өндөө өгөлдөөч чи. Даргын нэр чи. Айл. За дарга. За сайн байцгаана уу? Сайн байна уу дарга? Аян замдаа сайн явж ирсэн үү дарга? Сайн явж ирсэн. Явсан. За ямар ч байсан. За сумын удирдлагууд угтаж авч байна таныг. Энэ манай орлогч. Хойно гитээд байгаа юм шиг явсан. Аав нь насаараа сумын захиргаанд ажилласан хүн шүү дээ. Нохообаатарын гөлөг отгоо гэж одоо. Таатай байна. Ажлыг үзсэн сайн юм шүү дээ. За яваад ирэхэд яваад ирдэг хүн шүү дээ. За за. Аваад ирэхэд аваад ирнэ. За дарга. За сумын 90 жилийн бүх зүйл бэлнэ үү? Асуудалгүй хашаа байшингаа будсан, дээвэр хотоо янзалцсан. Одоо өнчин хүүхдүүд байхгүй бүгдийг нь үржлээд авсан. Сайн байна. Салсан хүн байхгүй хоорондоо суусан одоо тэгээд. Сайн байна. Харж байгаа. Яадгийн нэр мартчихгүй юу? Бүрүү. Тий. Тэгээ нилээ гэж бодож ирсэн. Аа чи тэр байж тэгээд миний фэйсбүүкний нэрээр намайг таньсан шүү дээ. Хэн гэж? Инхри янзхан. О тэр чи юм уу? Тий. Айгуу гоё гоё мэдээлэл тавьдаг штэ. Бараг мартна гэдэг чи үнэн шүү. Манай хүн чи бас хөдөө гадаа томилтоор удаа явна заяо. Нэг удаа манай хүн гадагшаа явж байгаад бас нилээ удсан юм аа. Тэгээ ороод ирсэн. Тэг чи би ихнэрээ таньдаг бай. Хөө. Нэг харсан хүн зогсоод идэг. За чи юу хүн блээ гэж бодож ирсэн. Нөгөө хүүхэн рүү чи манай хүүхдүүд ээжээгэд очиж гин. За. Тэгс чи ах нь хүүхдүүдэд дагсан ихнэр лугаа ээжээ гэж гүйцсэн. Яг тэгнэ тэгнэ тэгнэ. Бантан шиг болж байгаа маа нэрээ. За тэр яг одоо тэгээ явах гэж байгаа тий. Тий. Ахыг аваа явчих тэхүү. Өө би таныг яаж авч явах явахгүй шийдэж идэх. Дарга мэднэ. Тэгээд ч дарга таныг авч явахгүй ах уу. Авч явахгүй гэдэг юм чи аваа явчих тий. Би таныг авч явах явахгүй шийдэхгүй шүү дээ. Би чамайг яг ингэнэ гэж мэдээд ирсэн. Ой тэгвэл ахын шууд дэлгүүрээ сая чамдаа мавчлаа энийг. Яг үхээр энд баг ах нь багтчих واخа. Хэрвээ би багтах юм бол шууд машиндаа багажиндаа очиж таа юу. Очиж явж байгаа сумын төвийн наах нь очиод ахыгаа гаргаад ир. Бараг сумын төв дээр очиж байгаа юм чинь ах нь буцаахгүй шүү дээ, тийм биз дээ? Та тэгээд ийшээ орох юм уу? Харин орчихгүй л үү гэж бодоод авцсан юм да. Багтах уу? Та үзье. Хэрвээ багтах юм бол шууд очиж шүү харин чи заяа. За. Хөөх. Хөөх. Баянд орж байгаа хүүхчгэд орчлоо. За би цагтгааны татчих заяа. За. За та бити дугаараараа бити хөдлөөрэй. Би яг хөдлөхдөө таныг аччихъя заяа. За гамба явах уу? Яваа яваа дарга бүх юмаа бэлтчихлээ. За сайн бай. За явах. Хүү! Хүү яа юу хүмүүс аваа явчихоо. Хой! Хүү шээ гамба. Чи одоо юу яриа яваад байгаа юм бэ? Наа чи юу юм бэ? Йоо! Йоо! Дарга таны хамгийн хайртай үнэтэй юмыг яг алдаж бадах чинь ёо. Юу вэ?